Нэг. Сайн байцгаана уу? Бид бүгдийн 2025 оны 5 сарын 31-нд болох Social Pay Park-т болох сургуулийн баяртай тоглолтын мэнд хэвлэлийн баг хүрэлцэн та бүхэндээ юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргье. Гайс хамтлагийн хувьд 1997 онд 5 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж байсан. Энэ жил 28 жилийн түүхийг бид бүхэн хамтдаа бүтээж байна. Хамтлагийн гишүүд Александрын Төгсбаяр, Мөнхөө, Лувсанsamбуу Мөнхөө, Дасамбуугийн Лхагва, мөн Хадамбаатарын Батхундрал, мөн Мондооны Мягмар хэмээх таван сайхан хөвгүүн 17 8 настай байхдаа соёл урлагийн сургуульд кино драма ангид орсон тэр цаг мөчөөс эхлэн Гайс хамтлаг байгуулагдсан үүх түүх эхэлж байд юм аа. За, тэгээд бидний хувьд бол анхны задгай шоугаа хийх гэж байна. Анхны задгай шоу гэдэг бол бидний хувьд хүсэл мөрөөдөл минь байсан. Тийм учраас энэхүү сургуулийн баяртай тоглолт бол Гайс хамтлаг 28 жилийн дараа хүсэл мөрөөдөлдөө хүрч байна гэж бас та бүхэн ойлгож хүлээж авч болно. Дахин хэлье. Сургуулийн баяртай тоглолт 5 сарын 31-нд Social Play Park буюу хүн болгоны мэддэгээр хүүхдийн паркт байрлах тэр сайхан задгай том шоу талбайд болно. За, тэгээд тоглолтын маань хувьд гурван хэсэгтэй байгаа. Эхний хэсэг нь амьд хөгжмөнтэй буюу амьд хөгжмийн хэсэг, хоёрдугаар хэсэг нь хайрын дуунууд, гуравдугаар хэсэг нь Best of Best буюу guys хитийн хит дуунууд гэсэн гурван хэсэгтэйгээр үргэлжлэх болно. Тэгээ бид бүгдийн хувьд 28 жилийн түүхийг бүтээж яваа болохоор энэхүү тоглолтод маань Guys хамтлагийн үе үеийн хит 28 дуу эгшиглэх болно гэдгийг бас та бүхэндээ хэлэхэд таатай байна. Ингээд Guys хамтлагийн сургуулийн баяртай тоглолтын ерөнхий найруулагчаар Fantastic Production-ы найруулагч Тамир маань бид бүгдийн энэ сайхан тоглолтын бүхэн сайхан одоо зохион байгуулалт, тоглолтын арга зүйн найруулга, эхлэл, өрнөл, төгсгөл бүхэл зүйлийг маш мэргэжлийн өндөр түвшинд бас зохион байгуулж найруулахаар сонгогдсон бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Мөн тоглолтын ерөнхий зохион байгуулагчаар та бүгдийн сайн мэдэх Ventix компани маань бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгааг дуулгахад мөн таатай байна. Мөн тоглолтын шууд дамжуулалтыг So Media Group-ийн хамт олон маань дамжуулна. Гадаадад байгаа болон орон нутагт байгаа үзэгчид So Media app-аар дуу дүрсний өндөр чанартайгаар шууд үзэх тийм боломжийг бас нээж өгч байгаад So Media-гийн хамт олондоо бас баярлаж талархаж байгаагаа илэрхийлье. За, цагаан дараагийн мэдээллүүдийг яг гоо би одоо ганцаараа л яриад байдаг, уучлаарай. За, тэгээ. За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай Event X маань Guys хамтлагийн сургуулийн баяртай тоглолтон дээр бас хамтран ажиллахаар болоод тэгээ ерөнхий найруулагчаар бас би сонгогдон ажиллаад бид бүхэн бас өнгөрсөн 2 сараас хойш бэлтгэл ажилд орчихсон явж байгаа. Тэгээд бэлтгэл ажил их дажгүй явж байгаа. Түрүүн манай уугийнхан хэлдгээр тоглолтын маань гурван хэсэгт хувааж байгаа. Эхний хэсэг дээр амьд хөгжим гээд амьд хөгжим дээр бол одоо манай гурван бүтээлчд маань одоо шаргуу их ажиллаж байна. Одоо тэгээд тайзны перформансууд дээр бас дахин бас өдөр шөнө бүрэл ажиллацгааж байна. Тэгээд сайхан дурсамжаар дүүрэн аялсан сайхан юм тоглолтыг хийх гэж одоо бидний хамт олон бөөнөр хамтдаа ингээд зүтгэж байна. А Event X-ийн хувьд гэх юм бол бидний бас хамгийн анхны яг бие.